Монголын зохиолч дээвлийн шагналт зохиолч Яруу найрагч Бидрийн Баяр Сайхан Үлдэх мөртөө хорвоо. Манай голд хар батанга хазгар намчин гэж Будлянта хойоны хоёр эр байх. Амтын хүнд гимгээ хөрхийс. Хар батанга гэж донгоду маанагэр. Өвгөр хар гэрээн зөөж дөрвөн үлрэлд баригадын төв тойрч нүүнэ. Хазгар намчин бол дүнхгэр цагаан гэртэй. Өөрийн өвчсөн юм шиг давжаа ягжгар олон хар бандтай. Хоёулангийнх нь авгайг цэцгээ гинэ. Хоёр цэцгээ эгчид үс мэт ижилхэн. Нурмайчаад хормойгоо чирч яваанч хүртэл адилхан. Батанга намчин хоёр ижил нэртэй адилхан авгайтайгаас гадна бас хоёулаан баян. Батанга нь зассан шагай шиг цэвэрхэн хээр голдуу адуутай. Олон сайхан улаан үхэртэй. Намчин ч дутрах юмгүй. Шаазгай шиг сайхан харалаг адуутай. Арслан зан шиг сарлаг хайнаг хотлуулсан биелэгжүү ээр. Мэн хоёрт бас адилхан төстэй юм олон бий. Найр хөрмөн дээр засаг тушаалтай юм шиг хоёулаан агсан тавина. Архумаар санагдвал хоёулаан хоньор авдар эрх авч ухаан юм чинээч тоохгүй. Тэглээгээд хүний дор орно ёсто гонжин жо. Ийм нэгэн явдал боллоо. Манай нутгийн жаамаагванх хүүгэн гэрлүүлв. Найр хөрм өтгөн. Идээ цага элбэг дэлбэг ёстойл нэг хальгэж цалгэж байла. Халамцуу хүмүүс үг сөргөлдөж байвч маний хоёр энэ удаад ёстой нэг дөч гарсан эр улс шиг үнэн дүнжигэр суулаа. Тэгсэн гэнэт хар ватанга идээ шүүсэн дээр тавьсан хутга шүүрч аваад найрын дангар ууцыг тэс хөндлөн охтлоод гулгуулж гарлаа. Хүмүүс арга нварагдан ханцуу насан чангааж үзлээ. Гайлв батанга ууцны өөхөр яах нь вэ? Чи хоол идээч гэлцв. Чихгүй толгой оргисон батанга ёор тоосонгүй бүр хитрээд ууцан дээр тавьсан дөрвөн өндрийг шүдгүй буйлараан зулгааж гэлтайтэл шүлстэд мүлжиж эхэлв. Аяхтаган онолдуулж ядан согт ургасан хазгар намчин бачимдахтан хар батангагийн өмнөөс ичиж улаахтан тогооны амсар хан хийтэл хашгарав. Хар батанга бярун бухарсан сарлагийн бухшиг духан дорон хэрж өнөө муу намчинга хүн гэж тоож байгаа ч юм алга. Ид гэж тавьсан ууцаах гэж хэнэггүй төв. Жамаагаан уур цухал хоолоодон тулж ирсэн боловч хоёр шуундан илбэгхэн шүдлэн бухны бүлтэй үг хүлээж авах сүв битүү агсан тавхараан ширээ нурааж зуу хөшгөлдөг батангаагаас эмээж юу идэ батангаа минь итэлгүй яах вэ? Эмитэн ахад үсэн баярлуулах гэж байгаа хүн л дээ би гэж аргадав. Ах, тэмбо, харву, жамаагүй, намайг идээ, ид гэж байна, идэх чинь зүв гэж байна, ямар, чиний гэрт идэж байх биш. Би чамд хонь гаргаж өгнө, чи бүтэн ууц идээрэ, гэж намчин царайчилав. Та найд ул идэхгүй, жамаагүй намайг хүндлээд ид. Уу цогтл гэж байхад би чи идэхгүй яах юм? Чи бид хоёр адилхан юм бий. Хэнийг хүндлэх юм? Чи намайг хүндлэхгүй яах юм? Хүндлэх ёстой гэж намчин ээрв. Айдл та айдл гойдлон гойдл байж бас надаар хүндлүүлэх санаатай. Чи бид хоёр яг айдлхан.
Чи бид хоёрыг энэ хүмүүс хайрлаа гэж бодож өгнө. Мангар хар минь зүгээр өрөвддгийм. Өөдөө хорхой шиг муу хар баттангаа гэж өрөвддгийм. Ийм болохоор би нэг удаач болов хүндлүүлж ууж таллаж байгаа юм гэж батанга омогдов. Айдл бишээ. Чи намайг хүндлэх ёстой гэж намчин байдгаараа аман ангал зулан бахирав. Ёстой гинь шүү. Ёстой юм бол чи миний амыг таглах ганц шалтаг хилээд хилдэ. Би чамаас баян дүнх гэж цагаан гэртэй бас олон сарлаг хайнагтай шаацгай шиг харгалаг адуутай гэлээ. Батангагийн хөхнэт хурч мүлжиж байсан хавиргаан зуухны хоолоор шидчихэд паржигнуулан миний өвгөр харгир чинийхээс юу гаран дутах юм? Маргааш гэхэд цагаан бүрээс аваад хуччихна. Миний улаан хилэн үхэр чинийхээс олноо гэхээс цөөнгүй. Тэгээд миний антуу чинийхээс хурдан юм чинь гэж өнгөрөв. Хазгара намчингийн уур цохол оволзож юу хэлж энэ муугийн амыг таглах вэ гэж өөрт заяасан бүндгөрөө дээд цэгт нь хүртэл ажиллуулав. Манай авгаа танаа авгаагаас хөөрхөн юм чинь гэж хэв. Хар батангагийн ёстой нэг загтансан газар маажих гэж болно үзлээ. Ахан дүүс миний. Гүй инүүний донгосч байгааг дуулбо. Гүчи яаж чиг отод идний цэцгэ. Манай цэцгийг давах хөөрхөн байж чадах уу даа чинь? Гүд зүгээр нь балай юм ярих юм гэж онголзлоо. Найр гэхэд найр биш болж хүмүүс цангаагаан тайлтал хөхрөлдөн гүнээр батангагийн цэцгээ хөөрхөн. Гэхдээ намчингийн цэцгээнд хөөрхөн гэлцэн бахан хантал шоолцгоов. Намчин ер нь арай сийр гэхэн л дээ. Ээрч гацхан зовлон тойч ухаан нь бол мөнгөн ус шиг л гүйдэгэр. Чи мон тэгвэл хэдэн хүүхэдтэй юм бэ? Над чиг харам банд чамд байна уу? Чамайг мод бодвол би толгоог нь түшүүлэх үүртэй хүн гэж байхэрлаа. Хүмүүс нам жим боллоо. Хар батангагийн царайг харахаас ч зүрхшээж дор дорон газар ширтэн суу. Хар батанга бүлэх залхиад наашаажгүй цаашаажгүй болсон хүн шиг таг болж хазгар намчин бөөр өнгөрч ингэр замаан ярж би арун бандитан арун хар мор унуулаад танай найрын дээр ирсэн бол жаама чи намайг хаймар суулгаж хүндлэхүү гэж шахамдуулав. Жаама гуан царай хүрлийж тэгэлгүй ахвэ нэмчин бэл одоо тогтож үз ид уу сайхан найрли гэв. Зуны пүн хийсэн халууныг хуучин давуу цуу татах шиг найрын гэрээс уртын дууны шуран хай хатаж зөөлөн сэрхрээ сэвэлзэн. Хөл хөөртэй найрын гэрээс хар батанга үл ялгхан говьлон гарч ирэв. Олны нүүрэн дээр үр хүүхэдгүүгэн дуудуулж уви гашууда даруулсан гүнэггүй монгол эрийн харц гутлын хаан хоншорыг олж үзэх төдий газар тэмтэрч явлаа. Хөггүй саарлцсан хоолойгоор нэг дуу аялмаар болж уяаны дэргэд хэсэг суув. Зэрвэс харсан хүнд уйлж сууну эсвэл согтож халамцаад дуулж байна уу бүү мэд. Хөөрхий тэр хүн сайхан улаан хэр морины цулбуураан шувт татам мордоод жаргах нарны дор пүг пүг шогшуулан одоо.
Сонсогч та бүхэн Монголын зохиолчдын эвлэлийн шагналд зохиолч Яруу Найрагч Бидрийн Баяр Сайхны Үлдэх Мөртөө Хорвоо богино өгүүлгийг хүлэн аван сонслоо. Өгүүлгийг үнссэн Монгол Улсын соёлын дарганы ажилтан жүжигчин Яндангийн Алтан Гэрэл, найруулагч Алтан Гэрэлийн Амар Бат. UBM Радио 89.3 2021 он.